Yeah. Good morning. Өглөөний мэндэр. Тэгээд миний одоо ээлжид хичээл гэх юм өнөөдрөөс IELTS дээр тулгуурлаа гэж бодлоо. Тэгээд урд урдны бас дугаарууд дээр орчихсон. Тэгээд IELTS өнөөдөр яагаад магадгүй TOEFL-ээс илүү эрэлт хэрэгцээтэй байна уу гэхээр манай залуучуудад бас гадны оронд сурахад бол илүү боломжтой болсон байгаа. Тэгээд Англи, Австрали, Азийн орнуудад ч тэр Европын орнуудад ч тэр тэтгэлэг авахд бол IELTS-ийн бол дор хаяж 6.5 оноо хэрэгтэй болно. Тэр утгаараа бол залуучууд маань бол маш их IELTS бэлдэж байгаа. Тэгээ мэдээж унших бичих ярих гэсэн 4 хэсэг бол байгаа. Би хувьдаа бол ер нь бол одоо 9 онооны шалгалт шүү дээ 6.5 авах л би бол 9 авахгүй л одоо санаа амрахгүй. Тий, одоо 9 авах хүртэл л одоо зүтгэхэл зорилго байгаа юм л да. Тэгээ энийг бол одоо хүмүүс бол янз бүрийн аргаар бэлддэг. Өнөөдөр бол одоо speaking буюу одоо ярих хэсэгт нь бол бас төвлөрий гэж бодлоо. Гэхдээ энэ дээр бол яг бүгднгийн наривчилж ярина гэвэл бол нэлээд цаг орно. Тэгэхээр expression буюу одоо хиллэг гэж байдаг. Тэгэхээр мэдээж хүн болгон одоо IELTS бэлтэж байгаа залуус маань speaking-гээ бол янз янзаар бэлтэж байгаа. Гэхдээ нөгөө янз бүрийн expression-уудыг бас зөв үргэлээс орчуул хэрэгтэй гэдэг утгаараа эдрийг ер нь гяс ярьчаа тэгээд дараа нь бас үндсэн зөвлөгөөр орё гэж бодож байна. Expression-аас эхлэе л да хэвлээ. Saying something in another way буюу альва нэгэн зүйлийг өөр аргаар хэлэх гэж байхад ч юм уу те. Янз бүрээр хэлж болно. Самбар дээр бол 3-ыг бичсэн байгаа. What I'm trying to say is хэлэх гээд байгаагаар гэдэг утгаараа so in other words өөрөөр хэлбэл тэгээд цаана 3 дахь нь perhaps I should make that clear by saying гэвэл магадгүй би өөрийгөө илүү тодорхой ойлгомжтой болох юм шиг байна гэж хагаад what I'm trying to say is миний хэлэх гээд байгаа зүйл эсвэл өөрөөр хэлбэл эсвэл өөрийгөө ойлгомжтой болгож хэлэх гэж байгаа юм шиг байна. Perhaps I should make that clear by saying. За гих мэтчлэнгээр бол ярьж болох юм байна. Яг л өгөхөр IELTS TOEFL-аас нэг өөр онцлогтой хүнтэй ярьдаг. Тэгэхээр 1 минут бэлдээд 1-2 минутанд бол ярьдаг байгаа. Тэгэхээр ингээд альва зүйлийг ярьж байхдаа нөгөө хүн чинь бас сонсоосун ингээд их чөлөөтэй яриа шүү дээ. Тэгэнгүүтээ давтах гад байгангууд яг адилхан зүйлээ хоёр ахиж хэлэх гээд байвал энэ холбоосыг голд нь оруулчихад бол одоо чинь Монголд ажлын ярилцлаганд ороход ч гэсэн тийм ээ. Ер нь одоо хэлээрээ ч гэсэн ер нь бол өөрөөр хэлэх юм бол гэдэг утгаараа энэ зүйлүүдийг бол ашиглаж болно гэсэн. За хоёрт нь agreeing with an opinion альва нэгэн одоо зүйлтэй санал нэгдэж байгаа бол спикер чинь одоо та тэгэхээр ингэж бодож байна уу тэгж бодож байна уу гэх мэтчлэн бол асууж бас таарах бах л та. Тэгэхээр яг санал нэгдэж байгаа бол тийм ээ that's my viewpoint exactly яг миний бодож байгаа зүйл яг мөн байна гэдэг ч юм уу тийм I would tend to agree with that. Энэ маань бол би ерөнхийдөө энэтэй санал нэгдэх хандлагатай байдаг гэдэг. Би нөө урд өрн хэлжсэн энэ үг их чухал хандлагатай байдаг гэдэг. Tends to эсвэл tends to tendency to ч юм уу. Тэгэхээр хандлагатай байдаг. Би тэгэхээр ерөнхийдөө наадахад ч юм уу санал нэгдэж юм гэсэн утга агуулгадчихна. Гуравт нь бүр илүү ярианы илүү чөлөөтэй байхыг хүсвэл I couldn't agree more. Би бүр үнэхээр энэ наадахаас илүү санал нэгдэж чадахгүй би. Үнэхээр 100% санал нэгдэж байна. Тэгээд утгаараа I agree 100% 100% санал нэгдэж байна гэд бидний бодвол энэ гурвын аль аль нь жиж болно. That's my viewpoint exactly. I would tend to agree with that. I can agree more. Эдрийн бол аль нь жиж болно. Эсвэргээрээ ганц хэцүү юм нөгөө та тэгэхээр ингэж хэлэх гээд байна уу ч юм уу ингэж бодож байна уу гэд спикер нь одоо ярилцж байгаа хүн чинь асуухаар зөрүүлээд санал нэгдэхгүй тохиолдол. Хүмүүс санаа зовоод харин тийм ингээд санал нэгдээд ингээд амын дагуулаа явчихдаг. Заавал санал нэгдэх бол албагүй. Харин ч өөрийн гэсэн бодолтой байна гэж нөгөө шалгаж байгаа шалгагч нь бол одоо тухайн хүнийг бол хүндэтгэх илүү бас шалтгаан болж болно. Тэгэхээр бол мэдээж disagreeing буюу санал зөрж байгаа дээр айгүй техникэр бол хэлчих нь 2-3 арга бол байгаа. Эхнийх нь I'm afraid I disagree. Би ер нь л санал зөрж байгаа одоо жоо харамсалтай байна гэдэг ч юм уу. Айгүй техникэр. Эсвэл I wouldn't say that's necessarily true. Би яг наадах чинь 100% үнэн гэж бол хэлэхгүй. Гэвэл гээд очирна гэдэг ингээд өргөжлүүд явчих болно. I'm afraid I disagree. So I wouldn't say that's necessarily true. Гэдэг утгаараа бол санал зөрж болно гэсэн үг. Partially agreeing буюу бас тодорхой хэмжээнд санал нийлэх. Одоо энэ хоёрын голд нь гэсэн үг. Санал
нийлж байгаа бас үгүй гэдэг утгаараа энэ айгүй их орж ирэнтэй. Яагаад гэвэл танаа одоо танаас соёлд төрсөн өдөр гэдэг тэгэхээр хамгийн чухал зүйл гэж хэлэх гээд байна уу ч юм уу. Нэг тиймэрхүү юм чинь төрсөн өдрийн сэдв. Чухлалтаа гэхдээ гэдэг орж ирж байгаа. Гэхдээ одоо хамгийн чухал баяр гэж бол одоо бас хэлэхэд хэцүү. Гэхдээ хүүхдүүд бол тэмдэглэдэг. Гих мэтчлээ явах юм. I don't entirely agree. Гингүүтээ entirely agree гэдэг нь би бол тэр чигт нь бол санал нийлэхгүй байна. It's true that гингүүтээ энэ мэдээж it's true that гэд хэлэхдээ энэ зарим нэг юм үнэн байдаг. However, гэхдээ ийм байдаг ч юм уу тийм. Гэдэг утгаараа it's true that blank however blank. Хоёрт нь болохоор өөрөөр яаж хэлж болох вэ гэхээр I agree with that to an extent. Энэ бол extent гэдэг маань бол тодорхой хэмжээнд л гэсэн үг л дээ. Certain to an extent гэж. Тэгэхээр би тодорхой хэмжээнд санал нэгдэж байна. Гэсэн хэдий ч however гэдэг үргэлжлүүлээд явж болох нь байна. Мэдээж opinion could vary гэдэг маань бол аливаа нэгэн зүйлийг асуулаа тухайн нөхцөл байдлаас шалтгаалаад өөр үж болно. Тийм ээ. Хараа энэ бүх зүйлүүд айгүй чухал байхгүй юу? Яг заавал юм болгоо хар цагаан байхгүй шүү дээ, тийм ээ. Хичнээн одоо тухайн хүний speaking ярих ур чадварыг асууж байгаа ч гэсэн тухайн хүний бас үзэл бодол гэж байна, тийм ээ. Тэгэхээр энэ бол санал зурж болно, нэгдэж болно. Одоо өөрийн чинь бодол бол тодорхой нөхцөл байдлаас шалтгаалаад бас өөр үж болно, тийм ээ. Жишээ нь that depends on how you look at it. Одоо энэ маань бол юу гэж юм гэхээр та энийг одоо хэрхэн харахаас байна, тийм ээ. That depends on how you look at it. Эсвэл яг би өөрөө бодож ийн гэж хэлэх чавал I think it really depends on энэ одоо юунаасаа хамаарах уу гэхээр гэдэг ч юм уу. Тэгэнгүүт жишээ нь яг хуу зүгээр энэ айгүй арай хүн сэдв байж магадгүй. Гэхдээ ингээд л да ганц би ихчүүд одоо нийгэм одоо илүү халамж өгөх хэрэгтэй юу гэдэг асуулт ч гарч магадгүй байна. Хоёр дахь хэсэг нь учраас эхний хэсэг нь бол өөрийн чинь нэг дуртай юм ч юм айгүй тийм хувийн шинж чанартай юм шин. Хоёр дахь хэсгээр нь болохоор альва нэгэн асуудал өгöd тэр нь санал нэгдэж гэнэ үгүй өгöd гурав дахь хэсгээр нь тэрийгэ бүр дэлгэрүүлж одоо шалгагчтайгаа ярьдаг байгаа л та. Хоёр дахь хэсэг бол хоёр дахь хэсгээр бол энэ айгүй их орж ирнэ. Жишээ нь ганц би ихчүүдэд санхүүгийн халамжуудад тусалцаа нийгмээс одоо илүү үзүүлэх хэрэгтэй юу гэж тэгмүүд магадгүй жишээ нь энийг хэрхэн авах вэ те? Одоо extra welfare илүү халамж өгөх хэрэгтэй юу гэдэг асуулт байхад тийм ээ. Тэгмүүд үнэхээр бас боломжтой байвал яах вэ тийм ээ. Санхүүгийн орлого яах вэ? Хэрхэн авах вэ ч юм уу. Гих мэтчлэн зүгээр жижиг сажиг юм depends юунаас нөхцөл байдлаас шалтгаалж байгаа асуултууд бас орж иж болно. Тодорхой хэмжээнд бас өөрийнхөө хариултандаа цензур тавиад байна шүү дээ. Тэр утгаараа тэгж болох нэ. Дараа нь л яг нэг юм байгаад байгаа. Айгүй хүмүүс алддаг. Нэрлэхүү зангаас болж гэдэг юм одоо тухайн үед сандардаг юм уу? Асуулт ойлгоогүй. Тэнгүүтээ тэр ч дээр явчихдаг. Гэл явчихдаг. Ягаад гэвэл юу байгаад байгаа шүү дээ. IELTS гэдэг чинь янз бүрийн улсын одоо шалгагч нар сууж байгаа. Англи аялга нэг өөр, Австрали нэг өөр, Америк нэг өөр, Сингапур, Singlish гэх тийм ээ. Тэгэхээр нөгөө Филиппин ойлгоогүй байгаа тохиолдолд одоо юу шүү дээ. Хариулах гэж байна. Дахиад асууж байна. Тэрний буруу ч юм уу те хэл мэдэхгүй тийм сул тал байхгүй байхгүй дахиж асууж болно яг үнэ. Ер нь зөв аялга гэж одоо яг ямар аялгыг хэлэх юм тийм биз дээ. Яг Америкч цорын ганц зөв аялга муу юм уу биш юм. Эсвэл англи юм уу гэдэг чинь аялгын хувьд бол бас тэр бол өрөөсгөл ойлголттой гэж болно. Тэгэхээр асууж болно. Asking for clarifications боёо яг лавлж асуух. Could you please explain what гэнгүүтээ what this word means. Та энэ үгийг утгыг тайлбарлаад өгнө үү гэх тийм. Зүгээр өмнөд гэхийг хүртэл тийм ээ British English-ээр trousers, American-аар pants гэдэг ч юм уу. Шарсан төмсөг French fries нөгөө талын chips гэдэг ч юм жижиг сажиг юм байж болно шүү дээ. Хүн мэдгүй хамгийн энгийн ч гэсэн. Тэгэхээр бол ер нь асууж явах хэрэгтэй гэж бол хэцүү үлмөр. Could you please explain what this means? Sorry, I'm afraid, so I apologize. I'm afraid I didn't understand the question. Асуулт ойлгосонгүй ч юм. Again, нэг давуу тал нь юу гэхээр TOEFL speaking бол компьютер дээр гараад ирдэг учраас тэрийг бол асууж давлах юм байхгүй. Recording яваад 45 секунд яваад тас гэж зогсоод эсвэл 60 секунд яваад. Энэ бол хүнтэй ярьж байгаа учраас асууж болно. Тий, асуулт одоо I didn't understand the question гэдэг хэллээ шүү дээ. Энэ оноо асагдах уу? Үгүй байхгүй хараа. Үгүй юм байна тий.
Тэгэнгүүт ойлгоогүй бол эргэж асуугаад ямар ч эргэж асуугаад тийм. Тэгээд дахиад дараа нь магадгүй хариулахдаа тааруухан хариулуулгыг хасагдаж болно. Гэхдээ асуултаа тэр хүн үнэхээр яг ойлгоогүй гэж болно. Эсвэл ямар нэгэн байдлаар хурдан ярьсан ч юм анхаарал сарнсан ч юм уу байж болох л тохиолдол. Question. Asking for repetition буюу энэ бол clarification яг лавлж байгаа. Энэ болохоор дахиад асуух юмнууд байгаа байхгүй. Sorry, would you mind repeating the question? Хараа. Please repeat the question тэргээд асуултаа давтаад хэлнэ үхээр нэг юм тушааж байгаа юм шиг те. Жишээ нь гоё дулаан ор амьсгал үзүүлэх. Хэрэгтэй гэдгүүднээс would you mind та тэгэхэд дургуутахгүй гэж байгаа байхгүй тийм ээ. Sorry, I apologize. Excuse me ч юм уу те. Эсвэл sorry, I didn't quite catch that. Би яг наадах чи яг сайн сонссонгүй те. Яг сайн сонссонгүй. Could you please repeat the question гэж дахиад тийм ээ. Тэр утгаараа бол repetition бол байж болно. Тэгээд ямар ч яриагаа ер нь ерөнхий яриагаач вэ эсвэл дунд нь нэг ярианда 2 3 жишээ оруулсан бол нэгэн санаа нэг агуулга дуусгах гэж байгаа бол жижигхэн дүгнэлт хийх хэрэгтэй. Байнга. За тийм учраас би тэгж бодож байна. 2 дугаарт гэж байгаа ярьж байна шүү дээ. Тэр хайчиж болохгүй. Тэгэхээр all in all overall to sum up to conclude эдгээр бол ерөнхийд нь нийтэд дүгнэлт хийхэд гэсэн ямар ч ялгаа авахгүй утгатай. All in all тэгээд ягаад би 4 өөр янзыг хэлээд байна гэхээр дүгнэлт хийх маш өөр олон боломжууд бол зөндөө гарч ирэх бах гэдэг утгаараа энэ дүгнэлтийг бол байнга хийж явах ёстой. За одоо ахаад зүгээр нэмэлт өгөх зөвлөгөө юу гэхээр also энэ ч бичсэн байна л да avoid short answers and be as specific as possible. За жишээ нь та хаан төрсөн бэ? Хаан амьдардаг вэ? Ulaanbaatar гэж болохгүй шүү дээ тийм ээ. I was born and raised in Ulaanbaatar, one of the most beautiful cities in my opinion. Ulaanbaatar has a population of 1.5 million and it has been a tourist attraction in recent years for various reasons. Ингээд ямар нэгэн байдлаар тийм ээ мэддэг юм ингээд яриад л хэвчээ. The contrary to popular belief we're quite and urbanized. We live in a quite urbanized setting гэдэг ч юм уу тийм ээ. Ихэнх хүмүүсийн боддгийн эсрэгээр бид нэр илүү хотжилж амьдардаг гэдэг. Ямар нэгэн байдлаар юусе yes, no, yes ингээд нөгөө үнэ асуухыг хүлээгээд ээж болохгүй. Тэгэхээр бол аль болох ингээд ярьж л авах хэрэгтэй ямар нэгэн байдлаар. Хамгийн энгийн юм байсан ч гэсэн тий одоо ингээд магадгүй та хэдэн настай вэ гэж асууж байна шүү дээ тийм ээ. Хэдэн настай вэ гэж асуухад насаа хэлэнгүүтээ нэрээ ойрын үед ингэсэн гээл би яг хэдэн настай гэж харагдаж гинөө гэж мэгэл те эсвэл те. Тий. Одоо манай бид нар бас ангидаа ярьж лээсэн тэр гой дулаан ор амьсгалыг биелүүлнэ гэдэг чинь ингээл гой гоох. Манай нэг сурагч ярьжсэн нэг хүн одоо Америкийн визэнд орсон байгаа юм л. Тэгээд нэг ярилцлагын авчирсан хүүхэн байсан. Тэгэл ороод тэгэл ерөөсөө ярилцж иглээгүй баг нэр усаа хэлээгүй гэж хөө нөгөө Америк элчиндээ зүгээр санаандгүй л хэлцсэн гэсэн. Айгуу энтузиаст идэвхтэй охин бас визэнд орсон байна л т. Тэгэл та нар ямар гоё оролт өмссөн юм өмсцээ тэргээл ингээл тэгээд ярьж харин тийм хаанаас авсан юм авсан ингээл ерөөсөө тэр визний ярилцлага мартагдсан байгаа байхгүй баг 30-аад минут тэрийг ярилцаал тэгэл виз авцсан байх жишээ нэ. Энэ бол би визний зөвлөгөө өгөөгүй шүү. Зүгээр харилцааны зөвлөгөө өгсөн. Тий, харилцааны хувьд тийм ээ. Тэр уур амьсгалыг бүрдүүлэх хэрэгтэй. Тэгээд be as specific as possible гэх байна. Хонда юу гэж юм гэхээр аль болох тэгээ яг л адилхантай наривчлалтаа ярих хэрэгтэй. 5 W's in 1 H гэдэг нөө when what where why which how гэх тийм ээ. Тэгэхээр бол хаана хизээ яаж энэ бүх зүйлүүдийг бол маш наривчлалтаагаар бол оруулах хэрэгтэй. Зүгээр л ийм асуулт байгаа байхгүй юу? Тэн дуртай спорт юу вэ? Гэлэхтэй шүү дээ. Одоо чинь зулаа бол my favorite sport is basketball гэж хэлэх нь шүү дээ тийм үү? Тэнгүүтээ хизээнээс хойш тийм ээ? I've loved basketball ever since I was a kid. My favorite team to follow. Юу нөлөөлсөн те? Тэрийг ярьж болно те? My favorite professional team is the Golden State Warriors and one of the biggest influence was тийм ээ? Тэгээ тийм учраас би одоо I followed my passion and I decided to become a sports journalist, an occupation I've been practicing for the past decade гэдэг ч юм уу те. Спортын сэтгүүлчээр ингээд сүүлийн хэдэн жил ажиллаж байгаа гэдэг гих мэтчлэн зүйлүүд бол зүгээр ингээд маш их наривчлалтаагаар бол явах хэрэгтэй байдаг.
Тэгээд энэ дараагийн зүгээр энэтэй холбоотой think about potential follow up questions гэж байгаа. Follow up question гэдэг маань дагалдан ингээд үргэлжлүүлээд асуух асуултууд байгаа. Тэгэхээр та тэгж байгаа юм уу? Нэрээ ер нь танаа улсад гэдэг бүр хадуураа явчихна хаа. Зарим улсууд нь ер нь ингээд төрсөн өдрийн ярьж байгаа юм бол танаа улсад ер нь нэрээ баярыг яаж тэмдэглэв. Энэ жилд хэдэн баяр үйдэг юм байдаг ингээл те. Тэгэхээр тэр болгоныг ингэж бодож явах хэрэгтэй. Тэгвэл нэгсэндээ ингээд юм ярьж байгаад ингээд өөрөө ч гэсэн өөр сэдв рүү ороо ярьчих зүгээр аахгүй. Ярианы чинь чадварыг шалгаж байгаа учраас. Тэр болохоор илэрхийлэн штэ бас тий. Аль болох нөгөө одоо ярилцж байгаа тэр шалгагч аль болох бага юм асуулгаж байгаа хэрэгтэй. Чив чимэг байгаад бол нөгөө шалгагч бас нэг ор чадрыг чи мэдгээл ингээл ухад ингээл ухаж түнхгээд нь штэ тийм ээ. Багангийн багш шиг тийм ээ. Тэгээд иж болохгүй байхгүй. Тэгэхээр өөрөө яриалах юм бол нөгөө хүн чинь сонсоол ш дундуур чи хийзэж орохгүй. Жишээлбэл ингэдэг одоо жишээлбэл албаар хадуур болдгоо энэ хүн нөгөө одоо өөрийнхөө яг main point-ийг catch up хийж чадж гин үгүй юу гэдгийг шалгахын тулд албаар хадууруулдаг ярилцагч байх. Тэр бол юу л да. Үгүй асууж байгаа бол асуултанд л хариулна ш. Тэгэхээр тэр бол тэгэхээр ингэж бодвол гэж яахгүй одоо ингээл жишээлбэл за би энэ ингээл ийм ямар спортод дуртай вэ гэж асуугад би ийм спортод дуртай мөртэй гингүүд одоо ингээл тэрийг цаашаа гүнзгөрүүлээд асуугаад энэ хүн намайг одоо те яг одоо нуршуу ярьж гин үү яаж гин үү гэдгийг үзэх гээд ах шиг байна да гэж санаалахгүйгээр ер нь бол тэр тал дээр чөлөөтэй л илэрхийлж ах хэрэгтэй байна те. Яагаад гэвэл бүр 3-4 минут ярих тохиолдол байгаа шүү дээ. Тэр бол айгүй их хугацаа авах. 3-4 минут. Айгүй хугацаа, айгүй багч хугацаа. Үгүй яг ингээд одоо найзтайгаа буулаа суувал бага л та. Тэр тестинг центрт орчоод 45 секунд ярина гэдэг чинь л их хугацаа байдаг шүү дээ. Айгүй хугацаа. Тэгэл чөлөөтэй ингээд асуугаал байна гэсэн үг. Эссен дээр бол мэдээж хадуурж болохгүй. Спикинг дээр бол илүү чөлөөтэй. Тэгээд мэдээж хамгийн хөрөх, магадгүй хамгийн чухал eye contact. Нүд рүү харж ярих хэрэгтэй. Ер нь гадны соёлд бол юу гэдэг хүний нүд рүү харж ярих бол хүнийг ярьж байгаа ч гэсэн өдрөө нараас сонсох бол бас илүү соёлтой. Манайхан бол харьцангуй тэр тал дээр их бага ханддаг шүү дээ. Бас соёлын ялгаа гарч ирнэ. Ялангуяа баруунд бол хүний өдрөө харж ярих хэрэгтэй. Дээрээс нь smile инээмсэглэх хэрэгтэй. Айгуу гоо ингээд инээмсэглээд уурамсгалтай ингээд харж ирээд тийм ээ. Тэгэх юм бол тэр уурамсгал шал өөр болно. Айгуу чөлөөтэй. Тэрийг энэ юундаа инегээд байгаа гэж тэр хүн бодохгүй шүү дээ. Ер нь соёлтой маягаар бол хүний өмнөөс инээмсэглэж л байх хэрэгтэй. Гэхдээ ер нь IELTS дээр ч биш байх тий. Ер нь хааж явжсэн. Тий. Smile is power тий. Smile is power. За анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Асуулт байна. Ядаргаад болно. Хичээлэн дуусчихад байгаа чи. За ер нь бол ганцхан IELTS биш. За IELTS-ыг ч оруулж орно. Чи IELTS дээр угаасаа ярьсан юм чи тий. Ямар нэгэн харилцаанд энэ joke гэдэг асуудал байгаа шүү дээ тий. Энийг одоо жишээ яг шалгалтанд орж байгаа хүн хэр тунгийн тааруулах хэвээр эсвэл joke заавал байх хэвээр юу? Би бол окей л гэдэг шүү дээ. Заавал ийм байх хэвээр, ийм байх эсвэл болох бах. Ер нь хаач хизээч ямар ч joke тий одоо ер нь хошинглыг бол тунгийн тааруулах хэрэгтэй байх л та. Тоглоом таатай. Гэхдээ хаа газар ингээд гадныхан бол их дуртай байдаг. Айгуугаа ингээд яриад зүгээр л тийм ээ. Гэхдээ нөхцөл байдал нь таарах шүү дээ. Тэрийг бас хүчлээд ээж болохгүй байх л та. Гэхдээ ер нь бол одоо юун дээр ч харагддаг шүү дээ. Аливаа улсын ерөнхийлөгч нар ягаад орчуулагч хэрэглэхгүй тохиолдолд тухайн улсын харилцаас илүү их хандлагатай байдаг. Орчуулагчаар болохоор ярьж байгаа ерөнхий агуулга байгаа ч гэсэн гол дотн жинхэнэ communication, жинхэнэ харилцаа чинь нэг дунд нэг жоохон joke хэлдэг ч юм уу те. Ингээд ялангуяа Обама дээр маш их хэлэрдэг. Тий, тэр sense ер нь араа би нэг саяхан нэг нийтлэл уншижсэн. Sense of humor гэж. Хошин шиг мэдрэмж. Тийм ээ. Энэ бол ерөөсөө хүний харилцаа албанд хамгийн чухал зүйл юм. Би зүгээр хальт хадуураад явхад одоо гэрэлт дээр гэж байгаа байхгүй юу? Одоо нэг хүмүүс юун дээр нэг сэтгэл зүйчийн нийтлэлсэн л да. Тэгэнгүүтээ ингээд айгүй их гадныхан бас асуудаг. Манайхан ч гэсэн асуудаг. Ер нь ямар хүчин зүйл ингэж хоёр хүн ингэж хамгийн их таардیں۔ Тэ? Эсвэл ямар хүчин зүйл таардгүй зөрүүлээд. Тэгснэ улс төрийн нэг хоёр өөр намыг дэмждэг, улс төрийн өөр үзэл өрөмтөлтэй бол бас нэлээд асуудалтай. Хоёр өөр шашны хүн бол бас бүр асуудалтай. Хоёр өөр хэлээр ярьдаг бол нөгөө тухайн хүнтэй гэрлээгүй гэр бүлтэй нь гэрэлж байгаа учраас ээж аавтай нь харилцаж чадахгүй юм байгаа шүү дээ. Гэвч энэ дунд sense of humor буюу хошин шиг мэдрэмжгүй тохиолдолд эдрээс илүү асуудалтай гэдэг. Хэрвээ нөгөө хүнийхээ ярьж байгаа юмыг ойлгож инээж чадахгүй бол эсвэл эсрэг хайртай тий хайртай үнэ инээлгэж чадахгүй бол энэ бол амар чухал гэж байна. Тэгэхээр энэ бол зөвхөн тий хайртай хосуудтай
гэхээс илүү найз нөхөд нийгмийн хүрээнд ер нь бол тэр sense of humor хошин шиг мэдрэмж гэдэг бол их чухал баг. Хошин шиг мэдрэмж гэхээр нөгөө ингээл юм болвол далчганаа тэр бол биш ах л да. Гэхдээ тэрийг бол жоох мэдрэх асуудал. Ажил байдлаар тэрийг бол энийх мэдрэмжгөө те. Хүн болгоны инээж гэсэн хүний хошигнж байгааг ойлгоод инээжлэх хэрэгтэй байна шүү дээ ядчих тийм ээ. Ямар ч та нар одоо эмэгтэйчүүдээс асуугаад үзээрэй. Ямар залуу хамгийн их таалагддаг өнгөд баг бүгд чахаа хөгжилтэй залуучууд гэж хэлдэг те. Одоо ухаантай, царайдлаг одоо ингэж хэлэнгүүтээ дандаа хөгжилтэй гэж хэлдэг те. Тэр бас эмэгтэйчүүдээс дуртай байдаг баг. Болроо маань бол хөгжилтэй залуугийн хувьд бол энийг бол мастер хийсэн баг, сайн мэдж байгаа баг. Хөгжилтэй залуугийн хувьд те. За баярлалаа. Эдгээр зүйлүүдийг бас асууя гэж байна. Гэхдээ ер нь бид нар бас энэ шалгалт бол арай өөр л ахалта. Бидний амьдрал дээр бол бид нэр харилцагчаа ямар нэгэн одоо хурал семинар байна уулзчихад харилцагчаа бид нар маш сайн судлах. Ядлангуяа тэрний өмнө 5 минут тэр хүний талаар заавал бодох хэрэгтэй юм шиг байна. Би энэ хүнтэй яаж харьцах. Тийм учраас одоо японочдын нэг 3 чимэх одоо авах юм гэж байгаа тийм энийг нь болохоор цаг барих гэж байгаа. Заавал ч 5 минутын өмнө ирдэг. Тэгэхээр бидэнд одоо юу гэдэг 5 минутын уулзалтаас 5 минутын өмнө ирэхэд тэр уулзалтанд бэлдэх хангалттай цаг гэж байгаа. Бие бэлдэх. Ямар ч нөхцөлд ямар ч төвшөнд уулзалт явагдаж болно те. Гэхдээ тэрэнд бол 5 минутын өмнө заавалчгүй бие болоод сэтгэлээ бэлдсэн байх хэрэгтэй гэж. За тэгэхээр энэ бол ер нь харилцаан дээр хамгийн их харагдаг, ажиглагддаг бас зүйл. Одоо юу гэдэг амар ингээл хоцорч орол те. Зааварчлаараа машлаараа станараа гадаа юм байла мэлаа гэд ингээд орох бас нэг өөр те. За юм. Баярлалаа Амаржаа. За баярлалаа. За мэдээж манай Амаржингийн хичээлийг та бүхэн илүү одоо найз нөхөдтэй хэлээд үзхийг зөвлөж байгаа бол ETV HD пэйж хуудсанд лайк дарж нэгдээд өнөөдөр 12 цагаас хойш орно. За манай сошиалар хамгийн их хандлттай байдаг манай өглөө хөтөлбөрийн болонгуудын нэг үл яхааргүй Амаржингийн болон хоолны болон байдаг.